Сайн байна уу хаа? Нөгөө хчи ирцэн. Сайлаа бэлтгэр саваа бэлтгчээр яг юм гоё. Сэлдур батны хайлт дээр түнх авцсан одоо тэгэл UPS гэдэг газраар ирж байгаа юм байна. UPS руу гадуул орцгой. Ойрхон энүүхэн энэ булан тариад байгаа. Тэгэл энэ өдөр бол хамгийн гоё өдөр байна. Зүгээр амар хөдөн салхитай шуургатай байгаадсан амар гоё өдөр. Яагаад ч амар гоё өдөр. Өглөө ч гэсэн амар гоё ихэлсэн. Ер нь л гоё. Та нар ч гэсэн гоё шүү. Тэгээ олоолаа алцгаа. Улам олоолаа алцгаа. Subscribe дараарай. Энэ доктор хүлээж байгаа да. Элгэмж авахгүйсэн. Мөнх эрдэнэ. Бичлэг хийж болд юм болоо. Юу бичлэг? Элгэмж аванга бичлэг хийж болох юм болоо. Зөвшөөрөхгүй. Зөвшөөрөхгүй. Тэгээд. Энэ заадам зөвшөөрөхгүй. Цаа цаа. Тэ ялтай хэлээ тээ. За ажилла. Ингээ болоо. Цараа. Эе бурхан минь, эе бурхан минь. Жинтэй юм бэ нөөе. Унгаагаад хаглаа тэмглээ ячихэд тэгээд энийга явж хөдөл нэг газар очиж задлаа. За нэг юм л юм байна да. Гоё л өгдөм бэ. Амар гоё юм. Гадаа амар салхитай шуурхтай чсэн амар гоё юм. Зүгээр л амар гоё юм. Энэ нар мар тэ өнөөдрийн нар бол энэ хамгийн сайхан нар баха миний харж ирсэн. Монгол дахин нэг silver play button авчирлаа. Гайхамшигтай сайхан байна. Энэ YouTube мөтөв гэж бичсэн энэ хайрцаг мэрцэн ямар ч гоё юм бтэ. За тэгээд гейминг төрлөөс Монголын одоо дөрөвдөх Silver Bat-ны болцлыг хангасан хүн болсон доо маш их баяртай байна. Монголд яг орж ирсэн гейминг геймер YouTube-ийн Silver Bat нь бол одоо энэ хоёрдог нь байна. Басна тэгээ гадаадд байгаа тэгээд зөндөө хүлээсэн шүү Зака Араснова. За тэгээд юм л бодогдож байна дөө. Яа тэ удаан суул хөлтөх юм байна уу өнөөдөр чи цагаагаар амар дулаахан гэснээ намайг скан чич амар сэлгэтэн гэтээ энэ л намайг дулаацуулж байна хөөш энэ нэр халуун байна уу та тийм биш дотроос ингээ халуун биш а энэ хөөсөн цэртэй юм байна л та хөөсөн цэр нөгөө дулаан тоглаад зөөц за тэгээд лайк дараарай лайк голн лайк голн лайк subscribe За guys аваад ирлээ энийга. Тэгээ бушуухан энийга онгойлгож задлж дотор нь яг ямар хөө юм байгааг нь үзье. Гэтэ та нар энэ тэндээс өөр unbox бичлгүүдээр ер нь хэд дотор нь яг юу байдаг яадаг мэдчихлээ баах л та. Би бол мэдэхгүй байх нүдээр харж байгаагүй. Ээ бурхан минь. Зураас гаргач хөтэй. Гимтэйч хөтэй. Ээ бурхан минь энэ цаасын зураа ичлээ. За. Тэгээд энэ ч одоо тэгчэнгүүтлээ яах юм? Аа бас энчэнэ. За. За онгойлголоо шүү. Яаж онгойлгох? Би өөрөө хармаар байх юм бол тэгээд та нар л бас ингэж харуулж онгойлгомаар байх. Ямар ч за дундаа хийчих хэдүүлээ. Би жоох ингэч. За энэ дээр бол нэг юм хар хамгаалалтын юутай байна. За онгойлгонгууд за бэн гэдэг хүнээс явуулсан карт байна. За энэ хэрвээ ямар нэгэн байдлаар эвдэрч хэмхэрсэн юм байх юм бол холбогдоорой гэсэн юм мэйл хаягтай нэг юм карт байна. За энэ одоо альбан бичиг байна. Альбан бичиг. Ингээд баяр хүргэсэн баярын бичиг байна л да. YouTube-ийн CEO. За нэг юм юм байт юм байна дотроо. За. Яа. Гайгүй гоо энэ чинь эвдэрч хэвдрэг байгаа штэ зүгүр байгаа штэ. За энийгаа гаргая.
А энэ дотроо бас нэг ингээд жижигхэн ингээд одоо энэ дотор нь юу ч байхгүй. Дотроо ингээд бас нэг юм цаасан юм арамт хийцэн байт юм. Оо энэ ч нэ бас аа. Бас нэг юм энэ одоо сурчлагаал дараачийн те gold button diamond button энтрийг ингээд харуултан зурхтай намайг сэтэлжүүлээд шít олон зя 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 за гол нь энийг хангалгая дуудмас нь гаргая зя артаас нь би харагдчихэв ба ийм юм байт юм бэ шүү дээ presented to Ulan Gamer for passing 100,000 subscribers а YouTube гэсэн. Ийм нэг сайхан хэд байд юм бэ да? Та нарт энэ бичиг нь харагдаж байгаа л үү? Би сайн мэдэхгүй байна. Хөөхөн чинтээ. Яа, голын хэсэг ингээд толин. Яа, ингээд өөрийнх нь царайг. Яа. Өдний хүртэл аялалд хамт байсан үзэгчдтэй та нартаа маш их баярлалаа. Энэ бол зөвхөн та нарын надад өгж байгаа маш том бэлэг. Та нарын хүчээр л одоо энийг авлаа. Тэгээд намаг дэмждэгт, төрүүлж дэмждэгт, байн гүйцэтгэгт маш их баярлалаа. Цаашдаа хэдүүлээ. Өшөө олон гоё гоё юм хийх болно. Бидний аялал бол дуусаагүй, бараг дөнгөж эхэлж байгаа гэж хэлж болно. Тэгээ цаашдаа хэдүүлээ. Өшөө олон гайхамшигтай түүхүүдийг цохоогоод цаашаа хол явнаа бүгдээрээ. Тэгээ та нартаа маш их баярлалаа. Өргөж дэмждэгт ч баярлалаа. Тэгээд цаашдаа би ч гэсэн хичээх болно. Ингээд маш том хариуцлага та нарын итгэл найдвар намаг одоо дэмждэг сэтгэл зүрх бүх зүйл энд шингэсэн байгаа учраас би тэгээд яг энийг хайрлаж байгаа шиг бас тэгээд та нарын сэтгэл надад өгж байгаа хүндллийг би дааж авч явах гэж хичээх болно. Subscribe хийгээгүй байвал яг одоо subscribe хийгээрэй. Тэгээд миний улаанууд мундаг шүү, та нартай хайртай шүү. Гайхамшигтай. Надад одоо өөр ч үе ярахтэй, надад өөр хэлэхүг алга. Үнэхээр гайхамшигтай. Ёй. Балмагдаад тийш шүү. Артл нь болохоор нэг юм зөөлөн. Им одоо юу юм бэ tie? Илгэн бол биш. Нэг юм гоо зөөлөн. Тэгээд энэ чи өвлөгдөг хоёр нүхтэй. За нэг мөргмөө. Адис. Гэт дараа дараа чи Сэлвэр Бат нь хурдхан шиг ирэх болтугай. Та нар нэрээ миний нөгөө хоёр сувг дээр subscribe дараарай. Улаангийн амир стриминг Улаан дэлгэцгээд хоёр сувг байгаа. Өөр өөрсдийн жанраар салцсан. Тэднийгээ ч гэсэндээ би 100k хүргэх төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд болох байхаа хэдүүлээ. Эхнийхээгээ ямарчсан авчлаа. Одоо цаана хоёр хүлээж байна. Тэгээд дараачийн gold, diamond. За diamond мэдхгүй байдаг. За тэгээд дараачийн бичлэгээрээ уулзъя. Өнөөдөр гайхамшигтай баярыг минь хуваалцсан та нартай маш их баярлаа. Тэгээд түр баяртай. Хөдөлмөрийг минь өндөрөөр үнсэн дүр зэрэгтэй баярлаа.